хэрэгтэй тавтай морилээ. За зочны ярилцлага маань үргэлжилж байна. За тэгээд зори бимбагтай солигдоод бимбаг зоритой солигдоод тэгээд зочны ярилцлагыг үргэлжлүүлэх гэж байна. За тэгээд нөгөө бимбагч болохоор бас циркэд ажиллаж ирсэн учраас одоо нөгөө могоны талаар сайн мэдэх бах гэдэг үгээс ингээд юм шийдэрт хүрчээд байна. Циркийн олон могонуудыг бас харж байсан л да. Олон одоо сарын хугацаанд бид нар чинь юм түүрээр одоо аялын тоглолтор их явдаг байсан. Тэгээд бидний одоо ажиллаж байсан цирк маань бас өөрөө юм могон үзүүлбэр байдаг байсан. Яг тэр үед бол би 12 настай байсан л да. Тэгээд нэг 8 могоотой нэг тийм хүмүүстэй л одоо хамт 6 сарын одоо аялын тоглолтоор явж үзчихсэн. Тэгээд эмэгтэй хүн бас могоо ингэж одоо өөрөө тэгэж арчилж тийжээж явж байгааг тэр жаахан насандаа одоо харж исэн болохоор надад бас нэг багхан бас дурсамжууд бас байна л да. Тэгэхээр 6 сар гаруй. Тийм 6 сар гаруй. Тийм. Тэгээд барууны оронд ч юм болохоор том могоо толго дандаа том могоо. Тийм дандаа том могоо. Энэ цирк үзэлбэр могоо аягүй их ашигладаг л да. Могоо чи өөрөө бас яг интертеймент юм шүү дээ харахад тий. Танд нэр хүмүүс тийм санал тавьж ирсэн нь могоонуудын юм юмд оролцуулээ гэх юм байна. Тий, тэгээд хамгийн гол нь янз бүрийн нэвтрүүлэгт орё гэж ярьдаг. Тэгээд нэгт ажилтаа хүн чинь бас зав гарахгүй байнга тэгээ яваад байхгүй. Тэгээд ерөн бол мэдчихэж байгаа шүү. Нэг 10 минутын нэвтрүүлэг хийх гэж 2 цаг болдог шүү дээ. Тэрийг чи хүлээх чинь бид нарт чинь там байгаа юм чи. 3-4 удаа дүбл чи дээ удаач ордог жилээ тий. Тэгээд наанаас чи нэг шууд болохоор тий. Танарчсан болгоо айгу. Тим хүмүүсдэр бол айгу. Тэрнээс тэтгээд ядангуй тэр нэг янз бүрийн нэвтрүүлэг дээр нэг хүмүүс хүрдэг хэсэг дээр болохоор анхлан хүрэгч нар амтин гимтэх гээд байхгүй. Хамаагүй чанга юм уу барих гад. Эсвэл өөрөө ч очиж ойрлж унгаах гад. Мэтэж ямар ч юм өндрөөс унах бас гимтэн шүү дээ. Тим болохоор жоохон дург үлттэй. Киноны зураг авалтанд оруулаа гэж байна. Тий, нэг зураг авалтанд манай могоо орж ирсэн. Одоо мартчих ямар кино ч үлээ. Орхон орж ирсэн. Хоёрч кино орж ирсэн. Нэг рекламад бас нэг том могоо орж ирсэн. Нэг сүрчгний реклам л үү юу лээ. Би тэрийг хадгалчих чаагүй тэгээд умартчих. Тэгээд өнгөрчих. Одоо ингээд нэг 2000 оноос хойш та ер нь ингээд могоотой холбогдоод могоо тэжээ гэж үзэж байна. Тэгэнгүүт тухайн үед одоо хүмүүсийн сонирхож байсан байдал одооны байдалтай харьцуулбал үгүй яг одоо дараа тэр үед чинь бол одоо тижээгээд байх юм бол хинч мэдэхгүй шүү дээ. Одоо ч болохон сошиал өгцсөн болохоор яг би энтэйгээ холбогдоод яаж асуух юм. Хүмүүс одоо могоо ингүүл яв уу, тэгвэл яах вэ гэл. Эсвэл зарах уу, яах вэ ингүүд их хаанаас болох уу ч гэдэг юм үү те. Тэр талдаараа бодвол нэг үед бол арай жоохон юу болчиход байна. Бас мэдээлэл сайтай сонирхдаг байсан. Сонирхдаг. Гэтэ бас нөгөө могоо гэж чинь манайхан ч болохон нөгөө могоо усан амтан гэдэг шүү дээ. Тийм болохоор бас залуучууд болох аав ээж дээр нь тижээ гэж яг дургуу гэдэг үг магадгүй юм шиг л байлаа. Манай баска могоо сонирхоод бүр ороод ирлээ. 20 сармаа сонирхоод даад ороод ирлээ. Тэгээд барьж үцэх юм уу? За тэгэлт. Би бас маа найз юу дижээд байгаа хөөе? Гико. Аа, надаа гико байгаа шүү дээ. Тий, тэгээд зааж байгаа. За зүгээр ингэ хэлээ л үтсч. Оо ямар гоё. Хай, наа баска. Яа тийм юм бэ? Энэ хилэн нэгэд одоо барийг юу яаж вэ? Ажихай доороос л байж чих. Дээрээс нь байж л. Одоо нэг хатаг барьж байгаа юм шиг л тэгэл одоо. За. За над руу хараад дээш. Ягчгүй ягч. Танилцчихсэн шүү дээ. Энд тэндээ айгүй хэцүү байдیں۔ Тайм торгомсог юм. Илч мэлүүлдэгтэй мэдрэн тэ. Мэдрэн мэдрэн. Гэтэ нэгтэй иллээ гэдэг нэг уурлаад байхгүй мэдээж тэгнэлтэй. Тааламжгүй бол одоо хацх уу? Тааламжгүй бол угаасаа хөдөлгөөн ингээд огцсон болоод эхэлдэг. Тэгэхээр айгүй байна л гэсэн. За ороогод шүү. За. Ороо. За нилийн ороочлаа шүү. Зүгээр зүгээр. Энэ ингээд юу гэдэг хилэн ингээд гарч ирээд ингээд байгаа шүү. Энэ ч орчноо мэдэрч байгаа байдал нь байхгүй. Одоо энэ шиг юм радар шиг л ингээд. Тий, бид нар нөгөө ингэж үздэг шүү. Монголчууд юмыг очих заавал ингэж барьж үздэг. Тэгэхээр энэ чинь ингээд хилээр байх орчин тойрон дулаан мулаан. Тий, одоо бас нэг ингэж тогшиж үздэг хүмүүс шүү. Тийм шонгийн мод байх юм бол. Та одоо нөгөө төмөрж байгаа юм байна. Өвдөж барьсныг бас мэдэрч байна шүү. Тий. Тийм юм бол гэж байхгүй. Монгол том ордохон до манай Монголд ч нөгөө ийм могосоо гэрийн дижембер юм мүлхэгч эмчтэй эмчилдэг эмч гэж байхгүй л тий. Мал эмч баруун тий. Малын эмч чинь болохоор манайх чинь зөвхөн тэгэл гэрийн дижембер гэдэг тий.
муур тэгээд туулаад болох хэрэгтэй хамгийн багтаа. Тэрнээс жижиг амтнд бол хэцүү л тий. Тэгэхээр одоо өвдөх та яаж вэ? Тэгээд өвдөхөөр тэгээд интернетээс мого ингичлэгэл хайж штэ. Тэгээд Google Translate тэгээд тэгээд найцыг илтгэл. Одоо энэ мого хэр томрох вэ? Энэ ерөөхдөө болцсон. Энэ нэг одоо ингэ бүгд болсон байна. Одоо ингэ төрсөн. Тэгээд юу яадаг? Юу лээ? А ирүүд нь бол яг хэвээр нэг иймэрхүү охтууд нь бүдүүрэл нэг жилд нэг юм жоохон жоохоноор томрол. Хоёр мэт хоёр мэт өнөр бараг байхгүй. Байхгүй. Яа яа. Жоохон бага моороо. Тэгээ нэг иймэрхүү. Юу хэвээр бол эдгээр могоо дотор бол хамгийн даруйхан могоонууд. Аа. Ер нь тийм юу гэмтэй. Бас ингэдэг нэг орчин морчин тогт зогцохгүй бол бас эмөрөө тоолоо итэхгүй шүү дээ. Жинхэнэ эмөө мөн. Би харах тажижсэн байхгүй нөө нэг тижээр харах үед биш тийм. Тэр нөө манай харахыг мүг гэдгээрсэн. Үнэхээр сахилгахгүй. Ганцаар ингээд тижээр жоон хэцүү мэл. Үгүй шүү дээ. Харах чинь ганцаар байх тул бүр сайн шүү. Тийм үү. Бүүнөр байхдаа бүр ингээд тоглоод айгүй яг бүр ингээд гэр бүл. Бүүнөр байхаар яг тэр чинь чамтай харьцахгүй шүү дээ. Тийм үү. Тэр нөө хорхон хараад өгчтэй гэсэн байхгүй. Тэгээ аим хүрхэн гараараа бариад ингээд хорхон хараад ингээд мэрээ зөксчихдэг гэсэн байхгүй. Харах чинь супер шүү дээ. Харах чи одоо Харах бол маш ухаалаг юм тийм. Ухаантай. Нохоо нэг ойролцоогоор нэг 10 хэдэн команд ч юм сурдаг юм байх л да 12 гэлөө 13 команд юм хит. Харах бол 19 тийм шүү дээ. Тийм. Харахыг бол ер нь бол амар янз бүрээр сургад юм билээ. Би тэр нэг ингээд бичлэг үтжсэн чинь харах бол амар сурдаг ингээд саксны шийдрүү очиад бөмбөг хийчихээ. Тийм, дугуун он. Тэнгүүтлээ скутер үстэн. Бүр амар сургацсан нэг юм байхгүй ингээд. Яг ингээд ингээд төрөвчнээс нь яг 100 долларыг олж очиж суулж авчирдаг тийм. Бүр ингээд 100 долларыг таних чадвартай. Тэгээд бас түүхэндээ харахыг ашиглан банк дээр эмдчихсэн тохиолдол ч бас байд юм билээ. Өөх зөө. Бид эд чинь бол ингээд харах харах юм бол тэгээд эднэрийн хаа. Тэгээд чам болсон үүсдэг байл шүү дээ. Тэгээд ингээд одоо би могод чихэр ингээд харахаар хоолтыг гэж дээд хийж шүү дээ. Тэгэхээр харах чи үржтдэг байхгүй. Өөр хүн дэр ичхэл зүгээр. Өөр хүн дэр амар тийм. Манай найз үржүүлдэгтэй сонирм байдаг юм билээ. Тэгээд warm meal иддэг үү шээ. Юу лээ? Тийм. Meal warm meal warm мөхөн. Юу харахан дөө? Гэхдээ ер нь харах тийжих юм бол бишээ. Юунда? Магандаа? Оо иж идэхгүй шээ. Иж идэхгүй. Ер нь махан идэхгүй. Жомч идэхгүй. Тэг жомч идэхгүй. Махан идэж байгаа юм. Манай найз харин одоо warm meal жом хоёр үржүүлж байгаа хөөхгүй. Тэг нөө хүмүүс хаолнд ингэж ядаг тийм. Өмнө нь бас харах үржүүлдэг гэсэн. Тэг маа тэр найз бас өөр аягүй сонсон найз тийжилдэг юм. Аллигатор хастал нь төртлээ тийм шүү дээ. Тийм тийм. Тэр миний төчөлд амар том болчих юм. Монголд байгаа хамгийн том нь. Тэгээд ер нь бод ингээд сүүл нь нарийнхан урт байх бол ир богдохон юм нөгөө шамгур байвал шамгур шамгурч дээрээ юм огцсон биш байх юм бол ийм гэдэг юм билээ. Гэтэ бод зарим төрлийн могон дэр бол тэгж ялгадаад байх гай юу ч энэ эдгээр дэр ялгах. Ер нь ялгах хэцүү юм тий. Тий. Ядчих царай нэтлэх нь царайлаг ба царай муутай гэж байхгүй. Ерхэд төсөлтөө ямар юм? Нүд нь болохоор хийт байгаа ингээд нийлцсэн байдаг. Тийм ээ. Энэ нүдийг нь барыг олж хатгахад ийг үл юм. Яг хийн ингээд хийгээд агцсан байгаас дөнгөн хатсан. Тийм ээ. Тийм байна. Ингээд хийн ингээд өгслөө явчих нэг нүд нь ханаагаа мэддэг. Энэ чинь нөгөө олж зурх гэж байгаа амтандаа зориуллаад нөгөө цэргийнхэн десант тавц усуд нуугддаг шиг эднээс байгаль дээр байгаль дээр ингээл яг ийм өнгөтэй юм уу гэх юм уу тий нөгөө харж чадахгүй тэгээд албаар юм байга алаг болцсон байхгүй энэ айгуу илхэд их гоё юм нэх гоё нэг одоо нэр ингээд нэг ингээд тэр могоо тааралд бол ер нь ямар арга хэмжээ авах хэвтэй ба да нөгөө хатгуулчихна гэж байхаас илүү одоо тэр могоо ордохгүй тоход болж байна шүү дээ аа яаж тийшээ нөгөө байрлал нь үүсэж байгаа хэрэггүй манайха чи ингээд өөрөө савууг утад мод бариад очиад ингэж мингээл тэгээд өгдөг би энийг асуусан би одоо сайх хэрэгтэй дээр гээд бас байгаад байдаг тий тий хотхон дотор нөгөө яг машин зам дээр могоо байсан болох лээ зүгээр зорчиход тэгээд явуулдаг холдуулчихсан нөгөө дайруулчихмаа аа бамба оширтуу үгүй бамба оширт байгаагүй өөр мөө өнгөсөн цан чинь бамба оширт агүйх орж ирж байсан шүү дээ тий тэр жаах тий нөгөө хур бороо илбэг болохоор тэгэл усаад агаад ороод чинь тэрнээс ууланд нь жоох устаач байсан юм мэдхгүй бид нар сайн мэдхгүй шүү бид нарыг нэг богод ууланд алах гэсэн чинь бамба оширт агүйх уурсж байгаа гэд гарахгүйсэн зөв зөв одоо тэгээ Монгол нөгөө яст заншлын хувьд ингээд могоо одоо айлд орж ирэхлээр заавал сүд усаад гарах гэдэг шүү тэр заншлын талаар бас давхар ингээд мэдэх юм байдаг уу? Баахгүй би тэр домог байдаг гэсэн би уншижээсээ одоо мартчихж байна. Гэхдээ ер нь бол юу могоо орж ирсэн бол нэг бодол юмнаас нь уцсан зэсгүүд айгу гэр дотор нь холгоно байсан. Тэгэл аа ихэл орж ирэхтэн манайх нь. Яг санаж нь могоо ингээд могоо барьсан бариач одоо тэр бариач нар уурлах үедээ нөгөө гагцсан могоог ингээд барьяа ихэр нөгөө тэн гаргацгаар
байраач үлчдэг гэж ярьдаг шүү дээ. Тэгээ санжинуу тийм яриа сонсчихсан. Сонсчихсан байж магадгүй юм байна би бол. Тэгж ярьдаг байхгүй юу? Одоо могоо ингээд хоолоо идэд ингээд одоо байгаль дээр чи могооч хулган ч юм уу нэг огт нь идчих ингээд бундуутсан байж байгаа шүү дээ. Тэрийг нэг амандаа ич ингээд идэхэд байж яхад нь гахацсан байна гэд илээ буцаага гаргацдаг байхгүй юу? Нөгөө төч тий. Тэгээ тэрийг тийм гаргасан хүн барайч болдог гэд ярьцсан. Тэгээд одоо барайч болох гэж байгаа ч. Тэгээд үнэхээр барайч болохоос аргагүй биш юм. Идчихэж байгаа юм буцаага гаргаад тийм. Тэр амьдлаас амар харамсмаар байгаа байхгүй юу? Тэр чинь сар ч юм уу, хоёр сар ч юм уу юм идэг байж байгаа. Арай жоо одоо юм болоод ицэн чинь нэг салгалсан юм ирээд амдаас хоол юм гаргаа ичгэр чинь. Тэгснээ барайч болоод авчихсан. Бүөр юм уу тий. Тэгэхээр тийж яриад байдаг хөхгүй юмс. Тэгээд хөөхий тэр могоогт зоож байгаа хөх. Арай шоол олсон гэх тэрийг авчиад илсээр гаргах юм. Танд могоноос гадна өөр ер нь ямар тийчээр амттай нөр? Надаа сахалтлуу гэдэг чихтэй. Bird Dragon гэдэг. Аа, усанд байдаг хоёр нутгтай. Австралид байдаг нэг юм арцгарын. Аа, тий. За тий. Тэр гүрүүд л байгаа. Тэгээд гекко байгаа. Гекко байгаа. Тэгээд нэг матар байгаа. Матар нэрээ хэр том бэ? Матар одоо нэг метр орчин болж байна одоо. Тэгээ матар чи тамдаггүй хиддэггүй гайгүй юу бас. Гүй бас орчингоор өстө. Усын дулаахан байдлагаар юм идэл байх юм бол чихэл томрол. Аа тийм үү. Тий. Тэр чинь нөгөө орчингоо температур оруулахаар тэгээд усны үтэн байх юм бол идэхгүй ягаад тэр нөгөө биеийнх нь нөгөө бодис солилцоо нь эргэлдэхгүй болох нь хидэд байхгүй. Манай тэр матар жоох ирсэн юм аа. Нэг иймэрхүү Ийм их үссэн. Тэгээд одоо 1 метр болчих шиг одоо уулах юм биш тий. Ирсэн гэдэг та хаанаас аа хятадас ирсэн. Аа дээшгээ. Тий, ер нь бол одоо Тэмхэн амтд чинь нөгөө Таиланд, Хятад тий. Ази орнуудаас яг цар шууд ирд юм лээ тий. Нилээд энэ төрлийн загас байгаа. Аа та далайн загас гэж яддаг уу? Гүүгүү далайн загас юу? Цинх усны загас тий. Тэгээд нэг бүдэнгийн шууд гэж тий. Аа за тийм шуу байгаа. Одоохондоо тэр бүдэнтэй л байгаа. Тэрнээс урд нь зөндөө шуудтай байсан. Тэгээд одоо энэ хоёр нохоо гад. Тэгэл бол. Нохоо нь ямар үлдэрих хөвд нохоо. Банхаар. Оо, тэр халуун юм. Амьтдаа. Аа, би бас амьтд чи хобби тал та. Гэхдээ одоохондоо бол миний хувьд бол арай л ер нь цаг зам маа даваа. Тэр ажилтаа юм бол амьтд чи гэж төвөгдөн шүү. Тийм тийм. Хажуугаар эднэрийнхээ могооч хэрсэн гайгүй. Ягаад тэр нэг өдрүүлгэн хоол идэх байхгүй. Өдрүүлгэн хоол идэх амьтантай юм чинь ядаж ажил зугаалж болохгүй шүү. Нөгөөтгөө орхиж болохгүй, хямарж болохгүй. Тэгэхээр нөгөөтгөө баян хооллох хэрэгтэй болчихно. Могог бол аяллаа гэж бодсон бол нэг сайн болцоход яг нэг 7 хоногт санаа зовхом, 10 хоногт ч санаа зовхом. Тийм байх тийм. Тэр талаар яг давуу гэсэн шүү дээ. Бас тэгэл харах ч өстө өсөж чаддаг юм тийм. Тийм өсөж чаддаг. Тэгээд аюулгүй хамаах тэр огт могт нь тэр чинь бол ерөөсө нэг өдөр юу л даадаг. Харахад ихтэй би нэг усан дараалахаар амар хөөх ингээд норгоцог нэг ингээд үсчээ гэдэг хөсгөрөөж байгаа ингээд ингээд шалбайч гэм чичгээ тэгээд ингээд яг хүн шиг өөдөөс хараад ингээд нүрийг ингээд арчаад ингээд тэрнийгээс чаг хөөлтэй төрчлээ. Чи тэр харахыг амтиг нөх бол угаадгүй хаа чи тэр амтиг зовоосон юм шиг харахаа ингээд усан дараалах юм тустай. Гэтэл харахыг усан дорохоор ингээд авих баадаг байхгүй. Тэгээд тэр сандарч байгааг шинжилтий. Зүгээр байхдаа тэр зүйл яахгүйсэн чи. Та тэгээд ер нь бол ингээд одоо амтэн тийчих нь яг одоо юу н гоё вэ танд одоо яг ингээд яагаад ингээд яг эндээс ямар таашаал авдаг юм мэдхгүй тий зүгээр л одоо нэг зүгээр сонирхол татсан байгаад би та нарт юу яриад хийх вэ тий бүр юу гэдэг штэ нөгөө шумуул ингээд агуултаа гаргадаг гэд ярьдаг штэ тий хүний хатсны дараа ингээд өндөг гаргаж маргаад агуултаа гаргадаг гэд бүр тэрийг туршаад өөрийгөө шумуултжсэн гэж юу? Өөрийгөө хатсан шумуултыг аваач тийжээгээд битүүлээд өндөг гаргаад дотроос нь тэр чим агуултаа гараад ирсэн. Агуултаагаас нь таны дэ энкетэ баахан агуултаа гаргасан шүү дээ. Тэр чинь одоо тэгээд тэр агуултаа дотроо нэр өхөн гэдэг нь үзээд тэгээд сонирхчихсэн. Бас хараа та тэр нь амар сониуч хүн юм байна нэгдүгээр. Тэгээд хоёрдугаар тал амтан тааштай мэдээч. Тэгээд өөр чин сониа амтан тийжээж исэн гэвэл ялаа ус урчулж үзчихсэн. Ялагч үүсээд юу маш олон болохгүй. Өөр чинь тэгээд үржүүлэг өөр өрччихдээ өвдөний нөхцөлт юм чинь. Аа, өвдөний нөхцөлт. Манайс ч гэсэн нэг тав амбаа гэдэг нэг чогчоо гэдээ хоёр ялаа байна. Би ялагчдод нэр өгч үзсэн. Өвдөний үед бол таарахгүй л байх. Тэгээд ламп явж гинөө гэж эхнэрээс асуугаар өдгөө чогчоо энэ хоёр нэг 7 хоног мөрчлөө шүү гэдэг. Ингээл нэстэл явж идэг нэг хоёр нөхцөл. Сони амтан гасууд нэг тийм их байнтан гэж хэлсэн. Аа, тэгээд одоо бол мэдээж нөгөө гүрүүлдэж байгаа болохоор янз бүрийн шавжнууд бол байгаа. Тэр таа шавжаа өөрөө үржүүлж байгаа юм. Үржүүлцэг нь байгаа.
тэр мил бором биш тэ тэр байгаа. Тэ ч гэдэг айгүй хурдан урч тийм биш тийм шурбай гэдэг жом байгаа. Нэг ийм их том жом байдаг. А тэр шурбай жом гэдэг маа найз тэрийг. Аргентин жом байхгүй. Тэгээд ийм мөлхөгч амьдтай хоолдог хажигвар нь тийчээд болохоор орог цусаг тэгээд хулганд харагдчихэд гэсэн. Аа эднийг хооллох юм бол та одоо тэр нүг амьдтай бүгдийн нэг өрөөнд байхгүй эсвэл ингээл одоо тус тусд нь ингээл хулган болгон цайжууд нь байх харахгүй үнэртэй шүү дээ. Тусдаа гадаа амбарт шүү дээ. Ухаалтад үнэ шүү дээ. Цайжуудад тийчээ бол олон том одоо могог яах вэ? Зорилтын юм бас савн дотор юм тав дотор байх. Одоо эдгээр зүйлүүд ойролцоогоор нэг метр 50 эсвэл метр 50 50 та тийм шилэн хоолгон дотор байдаг тийм гэртээ болохоор арай том нь болохоор метр 20 та тэгээд 60 60 та ч юм уу тиймэрхүү савнал. За за за. Гайхалтай сонирхолтой байлаа. Сонирхолтой байлаа. Тэгээд үнэхээр одоо хүний сонирхол бол гайхалтай юм тий. Тэгээд хязгааргүй. Тий бас та бас өөрөө амьтанд бас хайртай хүн байна л да. Тэгээл одоо янз бүрийн амьтан. Бараг тижиж үзээгүй юм байна. Тийм байна. Тэгээд өнөөдрийн маа нэвтрүүлэгт одоо урилга хүлээж авч оролцсон танд маш их баярлалаа. Тэгээд үзэгчд маа нилээдгүй олон зүйлийг бас мэдэж авсан бах. Тэгээд тэгээд нэвтрүүлэгт оролцсон танд маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээд амсанд баярлалаа. Үзэгчтэй төр завсарлаад эргээд студид уулзцгаая.